Э. What's up, my homie? Нам тайван байж та хамаа. За, огшоо. Өчигдөр болцсон газараа болцохгүй яагаад таг болчих вэ? Өгшөө, маань өчигдөр яахтай зурагтаа гарчт юм уу гэсэн маань гатгүй. Хэн бэ миний анд хэн тэгээд байгаа? Аа, нэг павгсан хоёр боёо. Ямар павгинсан хоёр юм байгаа? Яа тэ ингээ нэг павгнаад байдаг штэ ингээд. Аа, журайгэлдэн үү? Гүй homie, яа тэ нөгөө нэг тэнгэрээс долоо руу уннана гэж шатагшоо. Аа, чи Тэр хоёр чинь павгнаа миний хүү олчтой. Яагаад? Ингэсэн өгшөө. За, сайн байна уу? А 6 сарын 4-нд Wonderboy Лойчсон Gangbanger-ийн хамтарсан тоглолт болох чинь төв зөвлөлт хүрээлэн зуны 100 гэдэг нэртэй бэлтгэл ажил маань ерөнхийдөө дажгүй хангагдаа явж байгаа. Тийм. Тийм, тэгээд бид нар өмнө бүх хамтарч байсан артистуудаа ер нь маш өргөнөөр урьж оролцуулахар төлөвлөж байгаа. Тэгээд сүүлийн 2 жилийн хугацаанд ерөөсөө ямар ч тийм төв цэнгэлдэх хүрээлэн бидний мэдэхээр стадионд ийм том хэмжээний арга хэмжээ тоглолт болоогүй болохоор бид нар тайзан дээр гарахыг ч гэсэн маш их тэсэн ядан хүлээж байна. Тэгээ манай сонсогч нар ч гэсэн бид нарыг маш тааламжтай хүлээж авах байхаа гэж найдаж байна. Тийм, тэгээ бид хоёр бас одоо дуу гаргаагүй багагүй хугацаа өнгөрлөө. Тэгээд тийм учраас бид хоёр дарцсан байгаа дуунуудаа ерөнхийдөө яг гаргахаар төлөвлөж байна. Тэгээд дуулагддаггүй ерөнхий дуулагддаггүй дуунуудаа ч гэсэн бас дуулахыг яг зорж байгаа. Тийм ээ. Тийм, бид тэгээд хамтарч уран бүтээл хийсэн артистуудаа бүх гоё Homies. Үгүй болчих. Хөө чи болчихооч, энэ чи яриа өгч штэ. Яасан бэ, homies? Хамтдаа л гоё л да. Би бас чадна штэ танай хамтлагт ороод One day MK бо гэл маань бас нагнаа штэ ингээл та тас тас гэл. Чи яриа өгч штэ, ямар сонин юм бэ? Сүүлд яг ямар асуулт юун дээр зогслоо? Э та энэ шиг шанда. Тэгтий яг үнэндээ бол Энэрэл Сансармаа хоёрт энэ хөдөлгөөний чинь би заасан байхгүй да, homie. Нээ андаг үнэхээр мэдэхгүй л байна да. Тийм. Маань бас жоохон бүтэлгүйтсэн. Яасан, homie? Чимээгүй дэргэж хайраас яа би болох уу чамайгаа. Час хийсэн жаргал сумбан сохты хаяа чамтайгаа. Цэжний амар чам тогсон. Хөөе. Чи солгоороод байгаа юм уу? Аа? Юу? Бүр таг солгой шүү дээ. Би юу? Тийм. За, дахиад үз. За, чи хоолой молой чинь зүгээр нэг дуулаад үз. Чимээгүй дэргэд чи хараа сууя би болох уу чамайгаа. Зүгээр л за нэг юм чи те. Ямар сонин. Солгой шүү. Чимээгүй дэргэж хараас уяа би болох уу чамайгаа. Час хийсэн жаргал сумбан сохты хаяа чамтайгаа. Цэжний амар чамд төгсөн. Чи энэ юу хийж байгаа юм? Чи юу хийж байгаа юм? Яасан бэ? Юу хийж байгаа юм? Хүн хоолой бичиж чи солгоороод ах юм. Үгүй хамтдаа л зуны зугаад гоё сааг л да. Ажилтай юм чи зайл. За яваа юм. За юу вэ? Ван гангстер гэдэг өөрийн гэсэн хаш дуугүй байгаа шүү дээ. Би ядаж танай энэ дууны нөгөө орос хэсгийг аваад явчихъя л да. Э девочка э төм юу вэ? Би тэр газ Ажилтай байна. Наа нар үнэхээр мэдрэхгүй байгаас би бол орос хэлийг үнэхээр татан тайван төхөө. Эй, девушка, е ты мой сердечко, миллион миллион алых роз, не смотри, не смотри по сторонам, а с тобой как оркестр, не стебится со мной с тобой. Дэм. Гоё байгаа Гоё штэ бүр дэм. Наа үнэхээр мэдрэхгүй байгаа. Э, алгаа. Э. Яасан бэ, homie? Яасан бэ наа? Байсаа пойлдуулчлаа шүү дээ. Нохой шиг бүр наа пойлдлоо шүү дээ тэрсэн. Чаа пойлдж байгаа юм уу, homie? Би хүн ингэж пойлж ирснээс биш өөрөө ингэж пойлдуулж ирсэнгүй шүү дээ найз нар. Шүү юм аймшиг ингэж пойлддоггүй үстэй. Шар хөдлөөд бүр очиж бүр өөрийг бүр пойлдмоор санагчлаа бүр. Хаана вэ? Гангстерууд хэзээ ч пойлддоггүй үстэй. Буруу хүмүүсээрээ л орлоо доо. Очиж алах уу? Алъя л та. Явцгаа. Хаана? Хаана байгаа юм бэ, homie? Манай homie хоньдсон байж штэ. Алгаа хэн чамайг хоньдож чамайг? Тэр тайлбарна. Энэ үү? Тавьч. Тийм ээ, тайван homie. Чи хайлаас хүн зодсон байж штэ homie. Э, палбараа! Яа манай зэг хоньдчихоо? Наа пан чи өөрөө ирсэн штэ. Яасан? Наа пан чи өөрөө ирсэн штэ. Яасан? Наа пан чи өөрөө ирсэн штэ. Аа. Сайн уу, сайхан шуухай минь ээ. Аа. Йоо, сайн байна уу? <laughs> Эмээ. Би чамд гоё ажлын санал тавих гэсэн юм аа. За, ямар? Юу вэ гэхээр чи одоо тэр Гинжин гээд бандгар бойтойгоо битгий дуу хий. Бандгар boy. Тий. Одоо болно штэ, зөндөө дуу хийлээ штэ. Одоо наа чи гоё залуутай дуу хийл дээ. Өө за. Болно штэ. Мэдэхгүй. Яг тэгээ ямар дуу хийх вэ? Аа. Уг та хоёр миний дууг дуулчихж байгаа байхгүй. Ямар? Бороо бороо гэд. Өө, чиний дуу байсан юм уу? Тийм штэ. Би бага байхдаа тэгж дуулдаг байсан байхгүй. Бороо бороо ороос орсон мам хийдээсэ гэд би дуулж байгаа том бол ай гэд ална гэж бодсон чи та хоёр алчихсан байхгүй. Өө яа, настаа уучлаарай. Ёстой мэдээгүй шүү дээ. За яг бай, тэр бол өнгөрсөн явдал. Гэхдээ энэ зуны хит дууг хоёлаа хийж болж байна. Надад тэр санаа нь байна. Надад тэр майнд нь байгаад байгаа байхгүй да. Ойлгож байна уу? Ямар дуу юм болоо? Мама мама начи начи гэт тийм дуу байгаа байхгүй да. Тэрний ай май бүх юм миний толгойд байна. За, ёстой мэдэхгүй. Хоёулаа дуу хийлд энэ зун хоёулаа аймар тоглолт хийж болно шүү дээ. Төв цэнгэлдийг дүүргэх юм уу хоёулаа? 6 сарын 4-нд хийх юм уу? Яах юм? Өө яа. Алъя л да. Яасан бэ? Хөөш, энэ цабаа одоо юу гэдэг вэ? Наа чи андуураад байгаа юм шүү. Хөө. Мамо мамо наашаа наашаа. Тэгэл алгадчаа штэ. Тийм л юм бол та нар бөөнөрөө хүрээд ир заяа. 6 сарын 4-нд төв цэнгэлдэхтэр бид нар Монголын бүх гангстерыг аваад очин заяа. Жинхэнэ халуун юм болно homies. Мó паварсан байна. Яа, за тэгвэл 6 сарын.